Энд бол хайрын тухай дуу. Гэхдээ яг ийм гоё хайрын тухай биш. Хүүхдийн хайрын тухай биш. Яг ингээд зөндөө нэг нэгнийхээ новшин юмыг мэдээд үзэн ядсныхаа дараа хамт байх гэж хичээж байгаа хоёр хүний тухай дуу. Тэгээд би яг ингээд өмнө нь одоо юу гэдэг чинь одоо амьдрал ингээд үзээд жоохон нас яваад өөрчлөгдөөд байх тусам миний яг энэ тал дээр харах өнцөг ч гэсэн өөрчлөгдөөд эхэлсэн. Тэгээд та хэд бараг харьцуулаад сонсвол мэдэх байх. Миний өмнө гарч ирсэн хайрын дуунууд ерөнхийдөө айгүй гоё энергитэй яг юм гоё байдаг байсан шүү дээ. А энэ болохоор тийм биш. Илүү амьдрал талдаа яг илүү амьдрал талаасаа хараад үзвэл зүгээр л илүү ойлгохоор дуу юм болоо. Одоо миний бодлоор энэ яг жоохон амьдрал үзээд ирж байгаа одоо миний үеийнхэн илүү наалдах байх. Яг гоё хайрын дуу сонсдог хүмүүст бол бас наалдах байх аа. Тэгээд хамтдаа сонсцгоё. Хэрвээ намайг бүгд муулах юм бол миний baby гажуудун. Хэрвээ намайг бачимдуулах юм бол миний baby тайвшруулах уу? Хэрвээ намайг хашгирч уурлах юм бол миний baby хажуудун. Хэрвээ намайг хөгширч үдлэх юм бол миний baby хайрлаж чадах уу? Хэрвээ намайг осорч үлдэх юм бол миний baby хажуудун. Хэрвээ намайг босолж үгсэх юм бол миний baby хажууд суу. Хэний ч үгээр чамайг шийдэхгүй, би чинь насан турсан хүн. Хэрвээ намайг ношуулж үлдэх юм бол миний baby хажууд. Хааяа хүрэлцэхгүй олсон мөнгө амьдралд хэцүү байсан ч үзэн эр хүн зөв амьдран хийсэн дуу минь үлдэн өгсөн ч мөнх амьдран тэр минь нүрвцүүлэн хайрлан бүх амьтан шуурга шуураад намдан хавар дахиад ирнэ. Новшийн өдрийн дараа ч чамайг тэврээд сэрнэ дулаан хөнжил дээр нь чиний дуртай дуу хичнээн салъя гэсэн ч дотроо чамд хайртай шүү. Hey. Хэрвээ намайг бүгд муулах юм бол миний baby хажуудун. Хэрвээ намайг бачимдуулах юм бол миний baby тайвшруулах уу? Хэрвээ намайг хашгирч уурлах юм бол миний baby хажуудун. Хэрвээ намайг хөгширч үдлэх юм бол миний baby хайрлаж чадах уу? Хэрвээ бүгд нүрээ буруулах юм бол миний baby хажуудун. Хэрвээ амууд нуруу харуулах юм бол миний baby хажуудун. Унаж босоол өксөөл өмдөө тайлцгааж өмсөөл үзэн ядаал хүсээл үхлээ муудаал үнсээл хурдны зам дээр хоёул сэтгэл хөдлөл аюул асуулт асуун хариул албаар битгий тойруул ард дур банди нар муулна хүлэгнүүд минь найрал чамд зориулж бичсэн шүлэг бүр минь амьд шүтлэг байхгүй надад бурхан чөтгөр адил бусд нь үзэн ядаг ганцхан чи минь хайрл. Hey. Хэрвээ намайг бүгд муулах юм бол миний baby хажуудун. Хэрвээ намайг бачимдуулах юм бол миний baby тайвшруулах уу? Хэрвээ намайг хашгирч уурлах юм бол миний baby хажуудун. Хэрвээ намайг хөгширч үдлэх юм бол миний baby хайрлаж чадах уу? Хэрвээ чамайг надаас явах юм бол миний сэтгэл хад чулуу..